За тэгэхээр 1000 доллар ширхэг хувьцааг өнөр үнээр худалдаж авч байна гэсэн цуу ярианаас үүдэн иргэд тодорхой байршлуудад бол олноор зөксгөөсөн. Хуулийн хэлтэй байгууллагуудад санхүүгийн зөвцүүлэхээр зэрэг байгууллагууд энэ бол цуу яриа худалдаж худалдсан тохиол гараагүй гэж мэдэгдэж байгаа ч нууцаар худалдаа авалт хийдэж байгааг иргэд хэлсээр байгаа юм а. Тэгвэл үнэхээр гадныхан эрдэнэс 5-7 хувьцааг худалдаж авбал ирээдүйд үүсч болох эрсдлийг тооцох хэрэгтэй шинжээчд санаасаар байна. Хэрвээ үнэхээр ингэж борлуулалт ийм худалдаа хийж байвал эргээд энэ сөрөг үр дагавар нь бол асар хувьцааны өрөнд орно гэсэн. Тий. Энэ хувьцаа хэрвээ баталгаажаад энэ хувьцааг мөнгө өгөх боломж гараад тийм ээ хувьцааны одоо хөрөнгийн эзэмшүүлэх боломж гараад ингээд ирсэн үед энэ хувьцааг цуглуулж авсан субъектэд юу олдох вэ? Хэмжээний хөрөнгө захиран зарцуулах эрх олдно л гэсэн. За тэр утгаараа бол ёстой үндэсний аюулгүй байдал манай тодорхой баялаг бүхий орд газрын тодорхой хэсгийн одоо эзэмших тэрнээс хүртэх бүтээгдэхүүний орлогоос нь одоо ашгаас нь хүртэх хувьцааг хувьцаагаар дамжуулж авах тэр хөрөнгийг эзэмших ийм боломж бол одоо худалдаж хэрвээ авч байгаа субъект байвал тэдгээр шилжнэ гэсэн. За тэгэхээр эрдэнэс 5-7 нийт хувьцааны 20% иргэдэд эзэмшүүлэх засгийн газрын одоо шийдвэр бол гарсан байдаг. Өөрөөр хэлбэл 5-7 баялагын тодорхой хэсэг нь иргэдийн өмч гэсэн баталгаа юм аа. Гэхдээ энэ нь аль биесээр баталгаажаагүй нэр төдий зүйл юм. Хэрвээ энэ хүн 1000 доллар ширхэг хувьцаагаа зарж борлуулах эрх нь нэгдвэл иргэдэд биш гадныхны гарт байх боломжийг иргэд өгч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй санаасаар байгаа юм аа. Одоо сонирхож байгаа субъект бол үн хямдаар авах бас нэг тийм момент л да. Хямд үнээр авах тийм момент бас байж гэнэ гэсэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт эрдэнэс 5 толгой эргэлтэнд ороод мөнгөжөөд ингээд энэ хувьцаанд мөнгө төлөх тийм одоо хувьцаа эзэмших үнцэнтэй болох ийм боломж нэгдээд ирэхин үед бол энэ цуглуулж авсан хүмүүс чинь харин илүү үнцэнтэй баялагын эзэд болох байхгүй юу? Тийм учраас одоо хүндрэлтэй тал нь тэнцэл байна. Тийм манай эдийн засагт манай талд одоо учирч болзошгүй бэрхшээлтэй тал нь тэнцэл байна. Тэгэхээр энийг чухам одоо энэ арилжааг яах ёстой юм бэ гэдэг дээр бодох хэрэгтэй. Бодлогын хүрээнд энийг шийтгэл хэрэгтэй асуудал. За тэгэхээр шинжээчдийн зүгээс үнэхээр иргэдийн хувьцаа гадныхан худалдаж авч байгаа бол энэ байдлыг бол хууль хэлтэй байгууллагын анхааралд авч яаралтай бол таслан зогсоох хэрэгтэй гэдгийг бол хийж байсан. Тэгэхээр Сэний Клюзи мэдээний аль минь 7 оногийн дурш 1700 хувьцаа ба бодлоод сэдвийг бол онцлон өргөж байгаа. Мэдээж маргааш яг энэ сэдвэр бас хэрэгжүүлэн та бүхэнд бол хүрэн ерөнхийдөө бол хуулийн хэлтийн байгууллагуудад холбогдох албаныхын зүгээс 1700 хувьцаа бол ямарч амиггүй зүйл энийг зарах, борлуулах, өвлүүлэх ямарч боломж болцоо нь бол одоогөр нэгдэг үг гэдэг ийм тайлбар хийсэн боловч иргэдийн зүгээс бол авч байна гэдэг ийм цоороо бол гарсараад тэгэхээр энэ тухай мэдээллийг бас маргааш илүүдэлэн өргөх хэрэг боллоо.